Энэ өдрийн мэндийг хүргэе үзэгчтэй. Social Hike болон Scenic Lift-тэй хамтран та бүхэндээ үзүүлдэг Virtual Talk нэвтрүүлгийн шинэ дугаар хүрэх гэж байна. Өнөөдөр манай студид бас нэгэн залуухан хавар шиг бүсгүй хүрэлцэн ирсэн байна. Энэ бол Mrs. M буюу Тамира. Зя. Энэ өдрийн мэндийг хүргэе. Хавар гэж хавар шиг гэдэг нь одоо юу гэсэн? Тийм. Энэ бүх юм шинэлэг залуухан байх юм шүү дээ. За, ер нь бол өмнө нь яг ийм ярилцлагын ток шоунд орж байгаагүй те. Аа, ерөөсөө алдах шүү. Аха. За, Тамира яг мэрэгчлэн юу юм бэ? Би одоо нөгөө нэг угаалгын машин авахар чинь нэг ном өгдөн шүү дээ. Тий. Тий, аюулгүй заавар гэдэг. Тий, тий. Тэрийг ерөөхдөө бичдэг тийм мэрэгчлэр төгсөх байхгүй. Одоо баярлал одоо нөгөө сонин сэтгүүлийн одоо дизайн гэсэн үг. Аа. Тий. Одоо тэр чинь дизайнер хүү. За, бараг тэгний хаа. За, тийм юм байна. Тэнцээ төгсөж байгаад яг нөгөө хамгийн анхны анги нэсэн бохгүй. Аа, Герман төгссөн. Тий. Герман хэдэн жил амьдарч байна? 5 жил амьдэрсэн тий. Би ер нь Тамира гэж дууддаг. Ойрхон ч ер нь эм гэхүү, миссис эм гэхүү юу гэхүү. Оо, тэгэл эм гэж дуудах нэгаа, Тами гэж дуудах нэгаа. Гэрийнхэн бол Тамира биз дээ. Тами гэж дуудана тий. За, Тамира би мэддгийн. Би баг 23 дахь сургуулийг төгссөн. Тэнд нэг юм жохон хөвгтэйсэн. Би яг дараа нь дуулдаг болоо гарч ирэхдээ таньсан л та. Тий, тэгэхэд би 10 жил байсан. Тэгэхэд нэг жоох 2 дүүтэй. Хэдэн дүүтэй вэ? 2. Тэгтээ нийтдээ бол 7 дүүтэй. Ахаа. Тэр үед бол 2 дүүтэй амьдардаг гэсэн юм байна. Нэг тийм асуудал хоёулаа төстэй байна. Яг би бас нийтдээ гэж ярин гот 4 дүүтэй байдаг. Тийм аа ингэ. Тийм нэг проблем байна тий. Ахаа. За, Герман руу хэдэн настай явсан гэсэн үг лээ? 14-тэй бас 14-тэй бас 13 4 өрх захтаал явсан. А тэгтээ 5 жил болсон гэсэн шүү дээ. Тий, тэгэл 18 студ ирчихгүй юу? Аа, бүр тийм ирт ирсэн юм уу тий? Аха. За, урлагийн салбарыг яагаад сонгосон бэ? За, яагаад рэпер болсон бэ? За, урлагийн салбар яагаад сонгосон бэ гэхээр тэгэл нөгөө Германд очивол яг нөгөө тинейжер охин тий? Тэгэл яг нөгөө амар найзгүй даал ганцаардал бүх юм хэцүү санагдал амьдрал утгагүй санагдал. Найз нөхдөөсөө хаал тэгээд тинцээ ерөөхдөө яг дуу муу бичиж эхлэл яг тэр одоо мэдрэмжнээсээ асгад ахвалал. Тэгээд яг 18 хүрээд насан туршид би ерөөсөө Монгол явна. Би ерөөсөө Монголд явж яг урлагийн хүнд болно гэсэн зорилготой ер нь ирсэн байхгүй насан туршид. Тэгээл ирээл энэ юу хийж дуу муу хийгээл ингэж ингэж явж байгаад дундуур нас нэг завсарцсан юм аа. Тэгээд 2 жил зөвөр энгийн менежерийн ажил хийж үзсэн. Тэмхээр би бишээс аахгүй. Тэгэл яг за ерөөсөө би яг энүүгээр л явах хэвээр байна. Яг тэр үед ингээ 2 жилийн хугацаа миний амьдрал бүр ингээ ухцсан заяа бүр ингээ ямар ч гоё юм байхгүй, ямар ч гоё пашн тим нэг юм байхгүй. Тэгэл ерөөсөө за буцаал ерөөсөө ийшээ би дуучил би ерөөсөө юм уран бүтээлч болох хэвээр байна гэж бүр яг батлаад тэгээ яг 100% одоо гар дүрцээ явчихна. Эми ээжийг мэдэх нэг нь мэдэхгүй бас байгаах. Бас юм жижигчэн урлагийн хүн шүү дээ. Тэ. Тэ. Мөнх тулгээд инх тул гээд уучлаарай тий. Ээжтэйгээ өссөн үү, аавтайгаа өссөн үү? Аа, яг дамжсан гэх юм уу? Тэгээд ээжтэйгээ ерөөхдөө бол яг баг нас бүх юм өнгөрүүлсэн. Тэгээд ганцаараа айгүй олон жил амьдэрсэн. Яг 18-та 19-той үед л ганцаараа амьдрал. Тэгээд эмээтэйгээ бас эмээдэрээ эрэнгүүтлээ эмээдэрээ бич өссөн юм 2-3 жил. Тэгээд ер нь тустаа гарсан. Тэрнээс хойш ганцаараа амьдэрч юм даа тий. Аха. Би ингэж сонсч байгаа бас ийм хөгжмийн инструментал янз бүрийн юм дарддаг тийм авиастай байггүй юу? Хөгжим үү? Тий. Аа, тий, ер нь авиастай шүү. Тий. Би чамайг болохоор ерөөсөө дизайнер гэж бодоагүй юм хөгжмийн сургууль Герман төгссөн болов уу гэж ойлгосон. Яг хөгжмийн одоо талын хүн болох байсан бол ер нь төгсдөг байжтэй гэж бас бодсон л да. Аа, сурч ирсэн юм уу? Тий, яг үгүй. Яг бөмбөрчин байж байгаа, тэгээд гитарчин болоод, тэгээд гитарчин байж байгаа дуулт камид тий ингээд ингээд авцгаа. Одоо бол тэгтээ бөмбөр гитар ерөөхдөө бол бас тэгэх мартах тал юм болж байгаа. Тэгтээ сэргийн гэж бодлохш тий. 14-с 18 20 нас хүртлээр яг ийм рэпер стилтэй байгаагүй гэж би сонссон. Нэг юм альтернатив рок байсан юм. Тэгээд хөгжмийн хүн байлаа тий. Тэр үедээ тэгтээ энэ рэп хөгжмөө сонсдог сэтгэл зүрхээр нь тийш байсан юм уу? Аа, тэр үгүй шүү дээ. Тэр үед чинь яг нөгөө нэг Монголд ирсэн ерөөхдөө нөгөө хипхоп од рок од тэгээ хоорондоо жоохон тийм моо байсан аахгүй. Тэгээл ерөөхдөө нөгөө фантом дээр чинь ингээл амар залуучууд цуглардаг байсан шүү. Тэгээд ер нь би би нэг үздэгөө тиймэрхүү л байсан. Тэгээд тэгэл мэдгүй одоо ийшээ би яг одоо яагаад гэвэл гэх юм бол байхгүй шүү. Тэгээл хүн юм чинь ингээд ховсаад өөрчлөгдөн тий. Урсгалаараа ингээсээр одоо улам хөгжөөл явсан гэж ойлгоод байхгүй би бол. Тийм.
Одоо найз залуутай. Аа, залуутай. 18, одоо нэг 2 жил завсарцсан гэдэг нь шүү дээ. Менежерийн ажил хийгээд ерөөсөө орхицсан байсан. Гэ магадгүй тэр үедээ найз залуутай байгаад тэгээд хөгжмөөр орхисон юм уу? Яг энэ дээр одоо шулуухан нарийн хэлэхэд бол хүн яг ингээд зөв хүнтэй байхаар яг бүх юм амар гой зөвл голтортой орсон юм байлээ. Тэгээд тэр үед мэдээж би бас алдаж ансуу юм баа шүү дээ. Тэгээд бас нэг хүнтэй хамт байсан. Тэгээд бид хоёр ерөөсөө хоорондоо болтгүй байсан. Тэр маань их хартай. Тэгээд тэр утгаараа ч юм ерөөсөө болж өгдөг байсан. Тэгээд би 2 жил бүр ямар ч дуу хөгжим юу ч хийгээгүй. Яг л ерөөсөө ажилтай бол гэртээ ажиллая. Яг юм басна. Тэгээд гинт юу вэ би тута те. Гэл тийм бас их. Юу яа та те. Яг эм яг тийм асуудлыг ойлгоод яг шууд 100% дуусгаж чаддаг хүн үү? Яг чаддаг шүү дээ. Би тэгтээ айгүй нөгөө нь юу л да. За яах гэдэг гэж байгаа. Ер нь эмхтэн хүн тийм шүү дээ. Нэг шийдэхээр зүгээр шууд шийддэг. Аа. Яг л тийм л гарна. За залуу хүмүүс үерхэл, айр дурлал жоохон ярьч болов уу? За. Окей. Насны зүрх ярил л да. За. Өөрөөсөө олон ах байхаар чимүү эсвэл олон дүү байхаар насч цуу гэж хүмүүс гаргалгаа боддог л та энэ үеийн залуучууд тийм хүнтэй үерхээр яг тэгээд хардаад байна эсвэл хардахгүй байна гэдэг ч юм. Бид өөрсдөө ч ойлгохгүй явдаг тий. А тэгэнгүүт өөрөөсөө ах хүнтэй үерхэжсэн үү? Аа. Тий, ер нь аа. Аха. Нилээ ах. Тий. Бараг 10 ах. За. Тийм хүн тэгэхээр хартаа ах уу? Аа, ер нь тэгж бодсон уу? Үгүй ээ, тэгж бодоагүй. Аха. Тэгэл бас л нөгөө нэг тоорндо яг бит хоёр таарахгүй байсан учраас л хоёр тийш алсан гэсэн үг байхгүй. А миний бодлоор бол нас бол ямар ч хамаагүй гэж би бодож байна. Яг л одоо зөндөө гой гой хосоодын жишээнүүд байж тээ. Олон насны зүйлтэй ч гэсэн тэр хоёр хүн хоорондоо одоо амьдралын юм аяг үзэл бодол юу гэдэг нь тэр бүх юмараа яаж гой нийцэд би бинага ойлгож хүндэлж ингээд харилцаагаа гой зөв харж явах нь л чухал ах. Түүнээс шал энэ надаас дүү энэ надаас ах юм чинь болохгүй хаа нөө монголчуусан гэдэг чинь ярьж заавал нөө 4 ах ч юм уу 8 ах ч юм уу 2 ах ч юм уу нэгэл тоогоо. Тийм баад гэдэг. Гэтэл тэр бас юм аяг олон талтай шүү дээ. Бас тэрэнд итгэх юм бол бас үнэн байж болно тийм. Магадгүй тийм. Магадгүй. А өөрөөр бас харж чадаа жоохон үгүй тэр бол хамаагүй зөвэр хайр сэтгэл тийм. Одоо итгэл үнэмшил тийм юмдаа ингээд ороо явах юм бол ерөөсөн нас ямар ч хамаагүй. Нөлөөлөх нөлөөлөл нь тэгвэл ах байхаар одоо сайн байх уу муу байх уу тэр чиний өнгөрсөн болон ирээдүйд нөлөөлөх нөлөөлөл нь өстой мэдхгүй те муу ч аж болох сайн ч аж болох шүү дээ нөгөө тухайн хүнээс л чамд бол тийм байгаагүй тийм зүгээр л таардгуул аха за одоо бол яг адилхан уран бүтээл хийдэг найз залуутай шүү дээ. Яг адилхан чихгүй л дээ. Уу яг нэг урсгал хоббигоороо л яадаг. Тэр утгаараа бас битээр ойлголцсон юм болов уу гэдэг. Аха. Нэс менеж чинь бас тустаа өөр ажлууд авай хийх зүгээр хобби стрессээ тайлах журмаар ингээд дуу хоо гэдэг. Аха. Нэг тоо гэдэг шиг нөгөө манайхан нэгж ярьдаг шиг найз. Хэрвээ тэр хүн маадгүй тийм сонирхолгүй байсан бол маадгүй намайг бас ойлгох хувь нь хэд байх ч тээ. Тийм тээ. Одоо бол айтайхан байна шүү дээ. Гоё шүү дээ тээ. Өнөөдөр ийм бол одоо баг Монголд номер 1 болчиход шүү дээ. Аа за яах үгүй. Гүнээр хүн болгон сонсож байна тээ. Гинжин. За. Аа чиний найз уран бүтээлийн хамтрагч тээ. Та хоёр хамаатай юм уу? Тийм шүү дээ. Ходоод гэх юм уу? Аа. Яг нэг цосон төрөл аль биш. Эхнэр нөхөр ходоод гэж ярьдаг шүү дээ. Тийм. Аа ходоод. Хизээ тэрийг мэдсэн бэ? Ер нь битээ. Та хоёр найзлаад хэр удаж байна? Тэгэхээр мэлийн ёстой мэдх юм аа. Битээр тийм дээр үес бивний таньдгүй байсан. Тэгээ ер нь мэддэг. Тэгээд гардаа ч битээр ч анх дуугаал хийхийн өмнөх нь л ер нь бивний хамаатан гэж мэдээд. Тэгээ тэрнээс хойш айгүй ингээд бивний их сайн болцсон байхгүй. Арай нэг хүн чинь нэг хамаатан гэхээр арай илүү наалтай байдаг шүү дээ. Тэр утгаараа тэгээл хамт дуу хийгээд гэсэн чинь хамт дуу хийгээл дуу нь айгүй гоё хаал хамт ажиллахад ч гэсэн дээс айгүй гоё санагдал. Тэгээл за ер нь хойлоо нэг ингичүүлээд ингээл явсан. Тэгээд одоо тэр хугацаанда бас маш гоё найзууд маш гоё ойлголцдог түншүүд болсон байхгүй. Аа. Дараа нь мэдсэн гэсэн шүү дээ. Тийм, дараа нь мэдсэн. Аа. Дараа нь дуу хийхээс өмнө мэдсэн байхгүй. Аа, дуу хийхээс өмнө. Мэдчихээд ингээд хүүе хойлоо чинь юм. Оо, тийм ээ. Тэгэхээр хойлоо хамтрая. За, бараг л. Аа. Бараг л гэсэн. Эмтээ ойрлцоо яг ийм рэпер гэвэл одоо байхгүй болчлоо. Одоо бол байхгүй болчлоо гэж би хараад байна. Байдаг байсан. Эргэн тойронд ийм өрсөлдөгч за өөрийнхөө бодлоор л асуу. Өрсөлдөгчгүй болчлоо гэж би хараад байгаа. Тэнгүүт нэг юм уран бүтээлээ өрсөлдөж хийх ёстой юм шиг темирхөө бодол байдгүй. Надтай нэг юм өрсөлдөхүүн гарч ирээсэ мотивац авдаг шүү дээ бас. Үгүй. Зүгээр яг хаа би ч өөрийнхөө хамгийн том өрсөлдөгчтэй өөрөө өөртөө тийм.
Тэгэхээр тэр талаас яриулаа өөрөө хардаг үнцгээ хэлээ л та. Би нөгөө амар бас нэмэлтэй хүмүүсийг амар ядчихгүй бас гоё ингээд байр суурь эзлээд бас гоё дэше гараас гэж үздэг. Тэгэнгүүт яг эмгтэй репруудыг би бол одоо аль болох олон болоосаа гэж би үсэж байна нэг талаасаа. Ер нь тэр талаас л хардаг. Яг өсөлтөгч гэж бол би харахгүй. Одоо нэнийгээ бас амарлаг охин гарч ирж байгаа. Тэр мөрөнд бол би амар туртаа гаш. Гоё шиг гоё лээ. Тийм манай хүүсний талаа яахгүй. Тэгээр арай гоё. Яг нөгөө нэг октод жоохон эмгтэй хүмүүсийн юу жоохон цөөдүүд байгаа гэх юм уу? Тийм баас тэ үсэр. Тийм тийм. Өөр яг чамтай зэрэг гарч ирчихсэн бас гоё рэпер тэгэл сүүл рүү алга болчихлоо тийм. Нөгөө хин штэ. Энэ юм уу? Тийм. Тэгэл алга болцсон. Темирхүү юмнууд бас байдаг юм аа. За өөрийгөө олох гэд би стори хамгийн сүүлийн стори харж ирсэн л та. Тэ. Ер нь хүн өөрийгөө таньж мэднэ, өөрийгөө олно гэж яг юу гэсэн үг юм бэ? Мэдхгүй хүмүүс бас зөндөл багш. За одоо би ч гэсэн баг олоогүй л явж байгаа л та яг юм дэ. Одоо яг хүүхдлэл өөрийгөө хайж, өөрийгөө олж нээсээр л дуусах юм шүү. Яг тэрэн дээр надад амар сонир санагцсан хэрэг. Одоо ингэж хүмүүст ингэж зурхаа амар уншдаг шүү дээ. Одоо би одоо чинь материал ордог байхгүй. Тэгэл материал ордны зурхаагаал одоо ордны юм хүн байнгул өөрийгөө л уншина. Тэг чи өөрийгөө л хайгаад байгаа зэрэгсэн. Тэгсэн мөртлөө ингэ тэр ордон дээр бичсэн юм уншингуудлаа тийш дээ. Нэрээ би тийш дээ. Тийш дээ гэж мэдээд байгаа байхгүй. Тэр нь амар сонин зүр юу харуулж байгаа гэхэлэр зүгээр л мэддэг мөртлөөсөө тэгэл хүн нэг байнгын хөгжөж өөрчлөлт хувьсч явдаг болохоор өөрийгөө байнга шинээр нээгээл хайгаал яваад байдаг гэсэн үг. Тэгээд яг өөр одоо яг зөвлөх юм бол яг зүгээр өөртөөгоо цагийг ганцаараа авих өнгөрөх ёстой л гэж би боддог. Яг тэгж тэгсэн болохоор би бас одоо энэ дуу хураар оролдоо ингэ яаж байгаа байхгүй. Тэгэхээр яг өөрийгөө сайн сонсоод би яг юу ч чаддсан бол гян зүр юм торч үзээл тэ. Одоо ингэ нэг 14 5 та хүмүүс зөндөө сонсох байх магадгүй. Тэд нар бол яг тэгж эхлэх ёстой гэж бодчих. Эми өсвөр нас одоо ингээл яг рэп байгаагүй рок сонссон. Бараг эми стилээр хөвцөлдөг байсан. Тийм шүү дээ. Тийм өнгөрсөн ба шүү дээ. Тэгэнгүүт эми тинейж нас нь нэг юм найзууд дунд өнгөрөөгүй юм. Уу найзууд дунд өнгөрсөн би нэг хэлэжтэй 10 өнгөрсөлөө яга нөгөө яваад. Тэр үед яг нөгөө найз байхгүй. Тэр чинь нөгөө нэг яг тинейжер охин чинь юм баахан европ царийн дунд ганц ааз царай. Тэгээ ялангуяа манах чинь жижигхэн хот байсан болохоор хэр баг яазууд байхгүй. Тэнгүүт нь хүн чинь өөрийгөө өөр мэдрээ тэгээ тинейжер охин чинь жоохон ийм орно гэдэг. Тэгээ тэрнийхэн аюугаар югдчих чинь янз бүрийн юм судлаа амьдрал юу ер нь юу хийх юм ингээл тэ. Тэгээл гитар тоол сураал үзэл дээр нэг жоохон аялч утсан чинь бас аялч тийм байна. Хоолоотой байна. Тэгээ нэг ганц хоёр үг шийдсэн ч гэсэн үг бас гарч тийм байна гэд. Гих мэдлэн өөрийгөө яг нээж авсаахгүй. Яг л тиймэрхүү байдлаар олдсон болов гэж би бодсон. Одоо тэр нэг пашн гэдэг юм аа. 14-т тэр Герман руу явхад аав ээж аль нөлөөлөд яга явсан юм бэ? Яг бидрийг яг л Германд одоо манай авчин Герман хайд ав Герман үүсвэн. Тэгээд яг Германд суур боловсрал эзэмшүүлээ гэж л ерөөсөө зарж явсан. Тэр үед аав ямар өнцгөөс харсан бэ? Охноо явуулахад. Төрсөн аав. Аав маань би яг сандын мад жоохон махад яг манай байрны гадаа ирчээд ээж битүү хоёртаа уулзаал тэгэл юм. Тэгээд тойлонд нэг цагаан сар наа өгөл. Цагаан сар наа бол нөгөө аз жаргал амжилтын билэгдэл. Миний охин тэгээд эрдэм нам мундаг сурцаад мундаг хүн болоод ирээрээ гээд явуулчихсан. Тэрийг ойлгоодсан. Маш гоёр хүлээж авчихсан. Танаа авч нь одоо эмиг ингээл уран бүтээл хийгээл явхаар магадгүй мэддэг хүмүүс нь за эм бол болцоотой айл өгд. Аав чинь бол мэдх нэг мэдж байгаа Алтан Дорнд компани арим болт гээл одоо мэдэн штэ тий. Ийм учраас л ингээл айгүй бүх юм дардна байна. Хүссэн дуугаа хийж гин, хамгийн гоё клипийг хийж гин ингээл. Тэгээ нэг хайртай нь хамаатна. Тэгээ ингээл хамт ингээл. Энд хоёр ийм байна. Харин тэгэж л үздэй. Тэнгүүтээ нэг ийм хардах юм байгаа. Гэхдээ энэ зүв юм уу буруу юм уу те? А миний зүгээс тэр их зүг буруу гэж би боддгоо. Зүгээр ингээл. Аа тэгээ бүх юм гоё байхаар хүн явдаг л бохгүй юу? Тэр гэл. Ийм байдаг. Хэр дэмжлэгтэй байдгаа. Тэр талаас хэлэхэд би ааваасаа нэг төрөг авдаг шүү. Нэг төрөг авдгаа. Би нэг мэдээч одоо нөгөө байр суурьд очиод ингээд хэтлээ мэдээж аав ийм тусламж байлгүй яах вэ гэхдээ анх бол яг манай ээж намаа дэмждэг. Тэгээ манай одоо аавын эмээ, миний одоо ганц хайртай эмээ маань намайг болохоор ерөөсөө орлогоо болохгүй ч гэсэн танаар хуйлч болох ёстой ингээд тэгсэн. Айгүй манайхан ч айгүй боловсралтай юм дипломат хүмүүс ахгүй аавын тал. Тэгэж амар хардаг байсан. Тэгээл би ч нөгөө энэ ирчээл нөгөө урлаг уран сайхан гэж явж мөр уурлан тэгэл худлаа хэлээл явж мавдаг. Тэгэл анх чин цор ганц гэдэг би за зөвхөн өөртөө л зориулчих. Би ганцхан дууяг л болчих. Тэгэд өстой зүгээр эмээ тий аавыг өснөр явъя гэж одоо тэгээ цаашаа хараад ингээ царайгаа нуудсах. Тэгэл тэгэд маад тэгэд санамсаргүй тэр дуу маань амар яваал. Тэгэл за нэр энэ бас тохоо штэ тий гэж бодоол баагаар явсан. Гэтэ манахан бас цэргүзэл гэдэг гэсэн. Яах гэдэг юм урлагийн хүн болж яах гэдэг юм бэ. Тэг эмхтэн хүн хэцүү мцүү гэл ингээл
Тэгэл би ингээл юу ч дэмжлэг авахгүй, модалцах үедээ модалцаал ингээл өөрийнхөө мөнчгөрөө зүтгүүлсээр агаал тэгээд баталж харуулад одоо бол надаар амар бахархдаг. Одоо өнөөдрийн эм гарч ирсэн байна. Одоо бол гэрийнхэн бол бахархдаг, дууг сонсдог тий. Танаа аавыг бас амар юм залуулаг орчин үеийн дуу хөгжим маш их сонсдог, дэмждэг сонсдог тий. Тийм амар дэмждэг. Ер нь ал урлагийн мэдрэмж хоёр талаас хоёулан гасна байгаа. Тийм шинэ залуучдаг бас аягүйх дэмжиж байгаа харагддаг. Спорт дээр ч тэр. Урлаг дээр ч тэр тий. Одоо ингээд цэцээ сакс гээл, лиг гээл бүгдийг л дэмжиж байгаа харагддаг. Энэ бүгд дээр наавтага хэр оролцож, хэр ярилцдаг вэ өнөөдөр? Яг урд өмнө тэгж их яадаг байсан. Одоо бол аягүй ярилцж. Бүр ингээд нэрээ тийм хийтэй, ингээд аа бас харамаа санаа хэлнэ. Чи нэг тийм дуучихсан, нэг ингээд тэгчээ тэгэл. Нэрээ тийм тэг. За тийм би нэг бодоод ингээд явъя гээл. Ер нь ингээд аягүй ойрхон болсон шүү. Аха. Түрүүн чи хэлж гээ. Манай аавын талаахан те ер нь дипломат хүмүүс гэдэг аа боловсралтай. Тэгээ урлагийн хүн эмгтэй хүн ялангуяа болно гэхэд асуудалтай дургу байсан байна. Аха. Тэгвэл миний нэг хариулахгүй байсан ч бол аав ээж хоёр чинь хоёр тийш болоход энэ нөлөөс юм уу? Ээж чинь эсвэл хүлэн зөвшөөрөхгүй гэдэг юм. Би одоо болтол тэр хоёрын яг ямар юмнаас бол цалсан сайн мэддэггүй шүү. Яг тийм яг асууж үсэхгүй. Адил ерөөхдөл таараагүй мэн, болоогүй мэн. Аа хайр бол байсан. Тэгэл би өөрөө ч ихсэндээ одоо ямар жоох охин байгаа шүнтэй үерхлээд одоо хэрэлцэж уралцаад ойлголцохгүй хэцүү байгаад салах тохиолдол надад байсан шүү. Тэгэхээр тэрийг би нэх одоо таяа асалцсан таяа гэсэн гэж асууж үсэхгүй. Тэгэл тэр хүмүүс одоо зөв гэж боцсон алах мудаал хийсэн баг гэж бодчих. Тэрнээс урлаг морлог тийм үгүй л байх уу? Манай авч өөрөө бас амар лаг өгүүлж мөглөн, амар бүжиглэн, амар юм шүү дээ. Сонссон тийм. Тийм, айгүй лаг хүн шүү дээ ер нь тийм. Мангар мэдрэмжтэй. Сүүлд жилийн өмнө байна уу нэг сая энэ 21 оны ихэр чинь нэг асуудал гарсан шүү дээ. Одоо нөгөө сошиал гэдэг чинь бас аюултай болчих. Нэг юм жижиг юм одоо энэ бидтрийн доод үеийнхний хувьд ч их юм. Эм нөгөө нэг K-pop хамтлагийн нэг дуучныг стори до хийгээд тэгсэн чинь бүр бас фейсбુક гэдрээр нилээ юм болж твиттерээр хүртэл явсан. Тэр асуудлын талаар нилээ юм болсон л юм шиг ээлээ гэхгүй юу ч мэдрэг үгүй ч юм. Мэдрэг үгүй яах вэ? Тэгэл яг ихэндээ бол агай нийтээ санкц яад бол би ерөөсөө тийм журмаар одоо тэгж тэрийг оруулаг байхгүй. Үнэхээр царайлаг лээс юм чи яах. Тэр бүр надаас илүү царайлаг байсан байхгүй яг үндэ. Тэр утгаар нь л оруулсан. Тэгээд хүүхдүүд айгүй хүн дээр хүлээж авсан. Шаардлага яг байхгүй. Тэ? Одоо би юу гэж л нэг хүний би одоо нэг миний ярианаас нэг хүний доош нэг л дормжлал нэг ингээд ахах хүн би биш байхгүй юу гэнэ. Тэрийг чийч мэдчихэж тээ. Айгүй яс суртхоонтой яс зүтэн юм шүү дээ. Ууг нь бол хүмүүс харахад л ингээд нэг ингэсэн шивээс мөвстэй ийм л гэж боддог. Би анх эмийг таньдгүй байж байгаа танилцаад бол ёо юу байд мэд их багс тийм байна. Шоуч мооч энэ зүгээр л алан талан гэсэн хүн байдаг гэж боддоо ш. Яг үндэ тийм биш яг миний яс аав ээж хоёрыг хүмүүжл аим шин гэсэн бодохгүй. Аха. Тэгэл тэр тал дээр бол жоохон гайхсан. Гэтэ би тэгээд нэг гайхсан нөгөө талаараа бол за би бас хүмүүс ингээд миний хэлж ярьж байгаа юмыг бас ингэж аим одоо хүлээж авч одоо нэг инфлюенс маягийн хүн болцсон юм байна гэдгээ тэрэн дээр яг олж авсан л та. Тэгэхээр би бас хамаагүй энэ хүмүүст бол хөөгдөдөг одоо буруу юм хүмүүс гэж ч юм уу тэгэж бас болохгүй мэн гэдгийг ойлгосон. Яг нөгөө миний байр суурь хаана явж байгааг баг тэрнээс мэдэрсэн гэх юм уу? Тэгж л харж авсан. Бүм хийсэн шүү дээ тий. Гайхсан шүү дээ. Тэгээ нөгөө нэг тэгээ тэрнээс би бас айгүй гайхсан бохгүй нөгөө хүмүүс дагаж дуртай байдаг мөртлөөсөө одоо нэг жижиг юм ийм алдаа гэж харахыг хүсэнгүүтлээ тэр дээр нь дөрөөлж дэвсэлдэг. Яг Монгол тийм юм байгаад байгаа юм. Одоо жишээ нь манай уран заяа шүү дээ. Хүмүүсчлээ хүмүүсийг жижиг тэр одоо алдсан ч юм уу алдаагүй ч юм ер нь хинхгүй шүү дээ тэр хүмүүс. Хинх мэдгүй мөртлөөсөө дагаж хайртай дуртай шүтдэм байжээж яг ингээ нэг юм жижигхэн алдаа гэж гаргаж болох үед зохиож болох үед тэ нэг тийм юм гарч ирсэн ч нийлээд дэвсэлээ тэр хүнийг бүр байхгүй болгочих. Өөртөө хайртай гэж дагдаг л хэсэг байж тээ. Муухай гац тээ. Тэр бол надад айгүй ийм багт чинь тээ яах юм бэ тээ. Муухай шүү дээ. Тэгэхдээ тэр нэг солонгос руу мессеж бичсэн эдрэгэлсэн тийм чамд ирээгүй зү тээ. Тэгээ тэд нар нэг тийм таахгүй л үү тээ. Тийм шүү дээ. Одоо би байтугай жинхнээсээ дургуутлаа илэрхийлж байгаа хүмүүс бас байж байгаа л үү тээ. Монголд бол ингээл өнгө үзэмж юусоо харагдах байдал стил бүх юм бол одоо бас гадагшаа үзүүлэхэд бол санаа зовлтгүй артист уран бүтээлч гэж би харддаг. Бүгд олон хүмүүс ч арддаг байх. Тэгээ боловсролын хувьд ч гэсэн. Хил устай ингээл явж байгаа. Тэгээд
яг хүм зөндөл асуудаг байх л та. Тэгэл ингээ гадагшаа гарын эсвэл гадныхын дуу сонсоосоо эсвэл гадны нэг менежертэй гэрээ хийчихсэн ч гэдэг юм уу? Тиймэрхүү юм болов уу? Босон шүү дээ. Аха. Болохгүй болсон даа. Тэгээ нөгөө коронал жоохон саадалчлаа. Аха. Бусдаар бол яг нэг ид явчихсаа нэг тест гэдэг нэг англи хэл дээр хамгийн анх надад дуу гаргаад гэж яваал. Тэгээ би нөгөө нэг Америк руу нэг явсан. Очоод анх удаа Америк явж удаж байгаа юм. Амар гой санагдчихсан. Тэгээ тэнцээ Harry Fraud гэдэг амар мундаг продюсертэй тэнцээ одоо нөгөө French Montana энэ төрд яг тэр студиэнд очтдаг. Аха. Гэж бодхолэр энэ яг дэлхийн юм гэдэг чинь бас нэг тийм одоо юу гэдэг чинь хол юм бас биш байгаад байгаа юм. Би ингээл энэнийс очоод тэг ингээд French Montana-гийн дуугаа бичүүлдэг студиэнд би орцсон байж хаад ингээд гитгмээргүй санагдаад амжаа. Гэж бодохоор хүн ингээд жоохон ихтгэл зүтгэл жоохон чармаалт байх юм бол бас болохгүй юм биш л юм байнг гэж би бас бодож байгаа байхгүй. Тэгээд байжсэн чинь тэгээд дараагийн яг ажилдаа орчихсон чинь арай корона гарсан. Тэгээд энэнийс ингээд холбогдоод энэ бичүүлээд ингээд дуунууд явж байгаа. Одоо удахгүй бас M for the Money гэдэг бас дахиад бүтэн англи хов утгаар сэтгэв. Аа. Тэр чинь нэг Америк явсан байдаг чинь 2 жил өмнө илүү жилийн өмнө. Бараг 2 жил юм. 19 он тий. Гэтэ бид нэг 20 оныг мартчихлаа тий. Мартчихсан байхгүй. Жил ингээд гэртээс очилж. Жилийн өмнөх юм айгүй ингээд санагдаал нэг тийм байдаг. Тэнгүүд 19 оны юм уу санагдаад байгаа байхгүй. Саяхных юм шиг. Яг тийм байс. Тэгэхэд эм яг нэг юм англи хэл дээр нэг ярьцлага өгчсэн нэг сэтгүүлчтэй. Америкт очичгонгуудаа өгчсэн. Тий, яа, тийм үстэ амар сондорсон шүү дээ. Анх удаа ингэж нүүл ингэж Америк хүмүүс харцгаарчсан. Эвгүй юм байлаа амар бие яриад. Тэгээ би чи өгөөсөө анх угаасаа л юм яриа мэрэн дээр боолохоор. Одоо ер нь Америкт чи яг очиод ирэхэд одоо яг Asian culture гэдэг шиг одоо энэ Аз царай, Аз артист явж байна. Тэгээ тэр дундаа юм hip hop rap хийдэг эмхтэй байна гэдгийг сонсч үзээд хэр хүлээж авч байна. Яг тэр масс одоо ер нь тэнд Азуудыг хэр тоодох болсон юм шиг байна. Миний бодлоор би очоод Mongolian rapper гэсэн чинь амар гой сонсогч юм чинь нэг тийм айгүй гой бахархалтай лсэн. Тэгээд Монгол гэхэр хүмүүс амар сонирхоод. Тэгээд би бас нөгөө тэр студийн Harry Fraud гэж залууд бас Монголоос нөгөө нэг яг нөгөө Чингис хааны юм юутай арсан бүрээстэй нэг амар гой арх авч утсан л да. Тэгэж мэгэл тэрийгэ шууд задлаа л уугаал үу амар хатаа устай нэрэ Чингис хаан чи ийм зүйл ярьж маягаал гэж би ч бас тэнцээч ингээл тэ айл алгал рекламд нь штэ. Манаа хаста ийм тийм ингээл. Тэгэл оо ваа гэл Монгол гэдэг юм айгүй сонирхолтой нэл амар татдаг юм байл ямарчсан. Тийм зүгээр нэг өөр Аз орон хэлснээс Монгол гэхээр бас айгүй сонирхолтой санагддаг юм шиг л шээ. Тийм айгүй сонирхол. Түрүүн эм менежер хийжсэн гэдэл юм ярьсан шүү дээ тий. Төнгүүд яг бас ааваасаа тэгж бэлэн юм автгүй. Тэгж тэтгүүлээд байдгүй гэл тэгж. Төнгүүд бас эм яг нэг аавынхаа корпорат чинь бол одоо яг наавдлах шүү дээ тий. Тэндээ менежер байтгаа тэндээс доороос эхлээл ажилласан ингээ гарч ирсэн гэдэг зүйлийг би сонсч байсан. Тэр хэр үнэн байт юм бэ? Аа, ер нь бол тэнцээ би баг одоо амжилттай тодорхой хэмжээнд өөрийн хэмжээнд амжилттай явж байгаа одоо миний зан характерын гол суурь нь би тэнцээ олж авсан гэж бас харж байгаа. Яг бол тэнд би хариуцлага гэж байдгийг олж мэдсэн. Би тэнд цаг барих гэж ямар чухлыг олж мэдсэн. Би тэр аливаа юм цагтаа хийн гэдэг ямар чухлыг олж мэдсэн гэх мэтчлэн. А тэгэл одоо энэ кинт бол энийгээ шалхна, тэрийгээ шалхна гэдэг ингээд айгүй тийм хизээч одоо өмнө нь авч үзээгүй тэр бүх одоо сургамж одоо тэр юу гэдэг лээ дээ тий. Тэр бүхнийг яг тэнцэнээс олж авсан. Гүр надад айгүй юм заа сургасан шүү. Тэгэхэд аав нэм чи яа аав зүгээр тэнд зүгээр огтноо ажилтан болгож байгаа юм бэ? Бэч гэдэг асуулт гарч ирж чаар хүмүүс нийгэм ямар вэ те тэгэнгүүт ягаад тэнд зүгээр ингээд нэг юм өдөрдох зөвлөлт биш ягаад заавал тэнд тэгж ажилласан юм бэ энэ сонголт нь хэнийх байсан юм бэ аавих чинийх ягаад тэгж ажиллах болсон гэдэг асуул миний бодлоор манай аав намайг яг энэ одоо яг ажил хийж үзэх хэвээр ажил гэж юу байдгийн хүн хөдөлмөрлөөд мөнгө олох ямар байдгийн одоо мөнгөний үндэс нь хэр байдгийн те Тэгэл одоо тэр цаг хугацаа ямар чухал байдгийг гэх мэтчлэн надад яг шууд үгээр хэлж чадахгүй миний бие дамсуулахыг л хүссэн баг гэж би бодсон. Аа. Тэг яг ингээд тэр нь ч гэсэндээ яг тэгэд амсагдсан. Чангалсан гэж ойлгуулчихлоо. За, магадгүй. Аа. Тамира чи тами энд ингээд ажил. Чи эндээс ажиллаж шүү гэхэд анх чи яаж хүлээж авсан бэ? За, за гэсэн үү эсвэл зүгээр дотроо юу вэ? Аваа гэж бодсон. Гэхдээ би бас өөрөө Уго тэгэж хэлээгүү. Би тэгэд өөрөө ч гэсэндээ тгий би ажиллая, ажиллаж үзье гэдэг тэгэд орсон л доо.
хийчихсэн. Би бас нэг тийм олон ажил мэл хийж үзээгүй л хөгтсөн маш. Тэгэл хичээл сургуул гээл. Тэгэл Германда ээжээр ээжтэй ээж автгаагаа ингэ. Тэгэхэд яг би бас ажил хийж үзээл гэж бодож байсан тухай. Тэг яаж мэдгээ тэгэл нөхцөл байдал нь тэр үеийн миний сэтгэхүү гээл ингээл тэгэл таарсан. Тий. Тэр чинь би бас нэг дуу хоор юм дүр хідөө зогссон юм л нэг тийм их байсан. Тэгэд бол ажлыгаа бол яал гэж хүлээж авах гэжтэй. Үгүй. Дургүй ажилтдаг хүмүүс идэг шүү дээ. Би өнөөдөр ингээс том байхад энд би хүснэ хийж байгаа юм бай гэдэг ч юм. Тэмэрхүү бодол төржсэн дээ. Төрж байгаагүй. Зүгээр яхаа юу яддаг гэсэн. Зүгээр л амар уйтгартай, гонигтай миний амьдрал нэг тийм хар болсон юм санагдчихсан. Ямар ч гоё юм байхгүй бид түр хэлчихсэн шүү дээ. Тэгээд тийм юм ин би яг гинт тан гэж ахарч байж байна. Би ер нь юу хийгээд байгаа юм? Би ер нь ингэх юм биш юм байна. Энэ миний одоо амьдрал энэ биш байх тий. Би ингэх юм бол яг л хөхмөл болох юм байна. Яг миний хувьд шүү дээ. Магадгүй өөр хүний хувьд тэр ажил үнэхээр ингээд улам цаашаа ингээд бас байж болно тий. Тэгэхээр миний хийх юм бол яг энэ л юм байна гэдгийг ойлгол. Тэгэл. Аав ээжтэй бүгдэнд нь уулзлаад би үнэхээр ингэж байна. Ингээд байна, тэгээд байна гэд. Би яг танд баталж харуулъя. Би яг ингэж тэгээгээл тэгэл. Болчихсон. Эрэгтэй хүн За эрэгтэй хүн үнэхээр ийм муухай байдаг юм байна да гэдэг зүйлийг өнөөдөр эм яг тийм зүйлийг мэдэрчсэн үү? Хиндэрч явж болно тий? Яг хөт гэдэг чамд нөлөөлсөн. Яг ингээд шууд хэлвэл. Үгүй. Үгүй. Аа яг эрэгтэй хүн ийм муухай байдаг гэж би бол тийм ойлголт байхгүй зүгээр зүгээр нөгөөнийг яг тоочны одоо хит харталт муухай юм байна. Хит юм муухай юм байна. Яг хартанаас сургамж аваад гэх юм уу? Тэгж л үзнэ үү гэхээс одоо би жишээ нь одоо өмнө хамт байгаад тухайн үедээ би биндээ дуртай байсан хүн үзээ хадахгүй шүү. Тэр амир тэнэг ялгаад муулаа явахгүй шүү. Тийм болохоор зүгээр тэндээс би сургамж авсан л гэх юм уу да. Thank you for my ex гэдэг тий дуу шүү дээ. Тэр шиг л гэж байна. Одоо рэпер гэж тэгэнгүүт одоо Монголын хөрсөнд яг энэ хип хоп гэдэг урсгал яг хүмүүс сайн мэддэг болоод л За одоо нөгөө бидний мэдлэг Lumin Ice Top эрхчлөө гэж явах хэл та 90 оны сүүл одоо тэгээ харангууд 20 гаруй жил баг 30 руу орох гэж байна тийм. Дөнгөд энэ артистууд дуун сайхан ч гэсэн энэ хүмүүсийн амьдралын хэм маяг зарим их талаараа залуучууд огт үлгэр дуурайл үзүүлэх зүйл байгаагүй юмнууд байдаг. Одоо ингэ буруу хэрэглээ. Тэ? Буруу хэрэглээ. Буруу хэрэглээ. Ингээл арх дарс хар тамих. гэл трак гэл тэгэл зарим баригдаал хоригдчих жишээтэй. Гэл энэ дэдрийн тэр амьдрал нээлттэй байдаг шүү дээ бидэрт. Тэр хараад өө тэр тийш орчих. Эми хувьд яг ийм буруу хэрэглээ гэдэг зүйлийн талаар чиний бодол. За тэгэл буруу хэрэглээ гэл өгнөөсөө л юм шүү. Тэрнээс яг энэ би рэпер юм чинь гээд яг тэдэртэй адилхан тэр лүү орж исэн тэм зүйл бол байхгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. Тэгэл одоо тэр чинь заавал урлаг өрн сайхан байлаа гэдэг тийм тошо толбутхгүй л тий. Яг тухайн хүний миний бас зориг, миний мэдрэмж, миний одоо нөгөө пашн гэхгүй юу. Тэр чинь л хүний хөтлөн үг гэхээс тэр имийг татлаа гэд наваа тэр им хөтлөөд өнөөдөр ингээд энэ байр суурьд авчрахгүй шүү дээ. Тий. Тэрнээс бол нэг юм сороод пашн боллоо айгүй айтхан бол тийм байхгүй шүү дээ. Бүх юм чинь л ерөөсөө л энд байгаа шүү. Бүх салбарт байна уу, ямар ч ажил хийн үү. Бүх юм л энд байгаа байхгүй. Тийм болохоор буруу хэрэглээ гэдэг өөрөө хэлж байна шүү дээ тий. Өөрөө гэнэ. Тэгэхээр чин тэгэл буруу хэрэглээ гэдэг үгнээс л сонсогдож байгаа шүү дээ. Буруулахгүй тэгэл бол. Тийм л байр суртай. Аа. Өөрөө уран бүтээл эм өөрөө аяа авчиад өөрөө үг авчиад одоо одоо нөгөө нэг би урлаггүй юм биш болохоор хэлж мэдэхгүй байл та одоо микс юу гэх юм тэр их хөгжмөө бүгдийг нь өөрөө хийдэг үү? Өөрөө хийдэг. Анхнасаа л тийм биш. Анхнасаа л тийм биш. Аа. Аа. Одоо тэргээ өөрөө хийдгүү рэперүүд гэж байх уу? Манайд ялгүй. За, яста мэдхгүй. Рэперүүд ч угаасаа тэрнгээр онцлог болохгүй шүү дээ. Би бас тэгээд нэг амар өөрийгөө рэпер гэж ерөөсө боддгоо шүү дээ. Юу гэж хүмүүс рэпер гэдэг болохгүй. Дооч юм хэмүү. Би ч чөлөө дөрм бүтээ. Тэр яг нь сүүлийн үед яг өөрөө ч гэсэн дас жоох хипхоп дуунд тэр одоо урсгал дуртай байгаа учраас хийж байгаа болохоос миний дотор бас янз бүрийн хүн оршиж байгаа шүү дээ. Би заримдаа янгалмаар энэ заримдаа нэг гоо имгтээлэг дөө юм ярэ имгтээлэх үе юм чинь гэл янз бүр болно. Яг одоогийн байдлаар л ийм юмтай байгаа болохоос би цаашлаад одоо бас бодсон юм зөндөө л яг одоо өөрийнх нь дотоод зинх хүнээ гаргана л гэж бодсон баяр та. Хүн боловсралтай байх хэрэгтэй гэж байна. Яг боловсралтай хүн гэж тодорхойлно гэдэг нь юу юм бэ? Чиний зүгээр сургалт өгсөх юм уу юу юм?
А өөрөө дүр барыг тэрүүгээр хариулт зүгээр сургуулт өгсөн юм уу? Юу игээ? Тэр бол боловсруулалт шиг гэдэг хэлчихсэн. Гэхдээ би чамайг үгээрээ зүгээр сургуулт өгсөх гэдэг бол боловсруулалт гэж хэлэнгээд байгаа болов уу гэж хэлэх болов гэж бодохгүй юу? Тэ. Үгүй. Яг боловсруулалт аль яг хүний хүмүүжил ах гэж бодож байна. Хүмүүжил одоо аливааг харах өнцөг. Тэгээд ёс зүй гэж амар тохол. Ерөөсөө ёс зүй гэдэг юмыг бол би банк баримталж авдаг байхгүй. Одоо жишээ нь хүмүүсээс би жишээ нь ингэх дурггүй. Одоо наацхан жишээ нь нэг найз дээр очил. Найз болохоор миний найз одоо өнгөө ийдэг ч юм уу гэдэг. Ингэж ярьдагчаач. Гэх би амар дурггүй байхгүй. Тэгээд ялангуяа сая өнөөдөр хүртэл би энэ хүмүүсийг янзлуулж авах тэндэг нэрээ янзлуулчаад би ингэдэг За найз нь шилжүүлчихье гэсэн чинь яах юм бэ зүгээрээ гэл. Үгүй яах юм бэ? Би одоо нэг мөнгөтэйдөө тэгээд аав биш хэвгүй. Зүгээр эн чинь гэл 20 мянган өгөх штэ. Тэгэд би ингээд зүгээр чиний цаг хугацаа чиний хөдөлмөр штэ. Чи өөрийгөө бас битэн ингэж өнгөдүүлжээ. Чи өөрийгөө үнэлж яах штэ. Гэхдээ тэгээд би тэр утгаараа найзч байсан хамаагүй заавал үнэлхийг хичдэг байхгүй. Тэгээд тийм болохоор нөгөө хүмүүс чинь л одоо ганц рүү дуулаад очиж гэл ингээр чинь бас айгу намаг яг хүндлэхгүй байгаа юм шиг санагдаж байна. Тэгээ би ч бас тэгж асууж байгаагүй үстэй. Үгүй үгүй асуутаггүй. Гид өөрөөсөө санаа зовчлаа. Үгүй үгүй үгүй. Тэгээ ер нь зөв тийм л байр суртаа гэх юм уу? Тэгээл яг юм ясцсан амир чухал. Тэгээл яг нөгөө хүний мэдээж үзэл бодлоо тий харвааг харах өнцөг гэх мэтчлэн чухал шүү дээ. Тэрс бол яг миний бодлоор их сургууль мургуулаас бол заавал тийм нэг олж авахгүй. Их сургуулиас магадгүй хариуцлага олж авч болно тий. Одоо би даалтаа хийгээд ингэх инкер тэгдэг юм байна. Ийм болохоор ингэж тийм байна. Өө тэгстэй юм ингээд. Тим юм олж аа бас дээрээс нь жоох мэдлэгээ авчна. Одоо нарийн мэрэгжлийнхаа мэдлэгийг их суулгалаа авчна тий. Тийм гэх мэдчлэн юм аа нуу гэхээс яг суур юмэг бол эцэг их болон өөрөө өөртөө өөх бах гэж бодож байна. Эмхтэлэг эмхтэлэг бус гээл их ярьдаг хүмүүс тий. Өө тэрстэй эмхтэлэг шүү гээл тий. Эсвэл үгүй шүү гээл. Тэр өгний утга учрыг чи юу гэж боддөг вэ? Одоо нэг сонин штэ эмэгтэй хүн бүдүүн байж болохгүй, царай муутай байж болохгүй. Одоо тэнэг байж болохгүй, ийм байж болохгүй, намхан байж болохгүй гэл те. Хөхгүй байж болохгүй, бөхсгүй байж болохгүй. Эрэгтэй хүн болохоор бүдүүн байж болно, царай муутай байж болно, ямар ч байж болно, нэг ч байж болно гэдэг. Нэг тийм сонинтэй эмэгтэй хүн болохоор заа үгүй байхгүй. Зүгээр л миний бодлоор эмэгтэй хүн за эмэгтэй чи эрэгтэй чи хамаагүй хүн л юм чинь ер ингэж ялах хэрэггүй зүгээр хүн өөрийгөө л хайрладаг байх хэрэгтэй гэж би боддог. Яг өөрийгөө л нэг тавьдаг байх хэрэгтэй. Тэр нь амиа зан гэсэн үг биш. Зүгээр өөрөө өөрийгөө хайрлал тэ өөрийгөө хайрлна гэдэг чинь би өнөөдөр өөртөө бас санаа тавина гэсэн үг байхгүй. Өөрөө өөрийгөө гоо эзэмжинд одоо анхаарна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр өөрийгөө л яг хайрлах хэрэгтэй юм шиг санагдаж байна. За тэр байгалийн өгөгдөл өнгөрч тэ. За яг хөө бүдүүн амхан дурхаа. Төнгөд нөө эмхтэлэг зан чанартай байгаа ч гэх зүйл хүмүүс ярьдаг. Тэ энэ эмхтэй юм байж. Ингээл тэгэл ПМ-г ингээд ах гүй эдэр гээл тэхэн бай. Нүг нөгөө тэхэн гүй энэ гоё иршүүд юм хэвтэй гоё байх. Тэгэл гээл тэгдгийн. Түнгүү чиний тал дээр энэ зан чанар юу вэ? Тэр хинт хамаатай юм. Харин тий. Тэр чинь тэр хүн өөрө байгаан тийм л шүүд. Байгаа гараал байж шүүд. Тийм үстэ босчих удлаа дүр эсхэйг байна. Үнэхээр тэр янз бүрийн ингээд иршүүд мшүүд байвал тэгэл тэрүүгээр нь байлгалт. Тэгээд тэрийг заах юм. Тэгвэл байгаагаар нь байлахгүй байх гэдэг юм яах. Тэгвэл тэгэл тэрнээс холдох ёстой шүүд тий. Болох хэрэгтэй байхгүй. Хизээч хин нэгэнд хөөрөгч хин нэгнийг гэрхшээлд оруулна гэдэг бол хамгийн бүр ёс зүйгүй хамгийн тэнэг юм бүр хөгийн зам байхгүй тий. Би одоо өнөөдөр чамааг ингээл ер нь тэтэ тий за за ер нь тийм шүү. Зүгээр. Үгүй ээ. За намайг хэлчихээс яг чамаа би яг зур жишээл татгасан л да чамаа би ингээд ер тэнэгээс тэгээ. Тий тий тий. Тэсэн чинь жишээ орж ирдэг байхгүй. Сая яг намайг нэг юм хэлчихсэн да. Гэхдээ ер нь бол тий штэ тий. Зүгээр л өөрөө. Тэгэд гол нь хүн өөрийгөө хайрлахад бол өөртөө арчаа тавиад гоё эрүүл мэндэ анхаарах ингээд явчих шээ. Тэгэд бол тэрний хин нэг хөндлөнгөөс заах хэрэг байхгүй. Зүгээр зүвэлж олон тий. Найзаа ачиж жоох хөшөнч дээр жоох ингэсэн чи айгу онцгой байлаа. Тэр үедээ ингэчээрэй гэж хэлэх бас өөрөө л доо. Түүнээс шууд яг заавал эмхтэн заавал юм байх хэрэгтэй. Эрэгтэн заавал юм байх хэрэгтэй гэдэг юм бол одоо энэ 21-р зуун шээ. Комон тий. Хотлоо шээ. Хэрэггүй. Тэр уншдаг бай. Юу унш номоо? Тий. Уншдаг байсан. Амар ном уншдаг байсан. Хууц цацаар найрлал уншдаг. Одоо бол яг ном уншаа суухын оронд нэг өөр юм хийчихвэр санагдаад байгаа л та. Хийх юм зөндөө шүү дээ. Хийх юм зөндөө агаалахаар. Гэтэл яг хуу ном шагаал шагаан тий. Аха. Хийх юм зөндөө шүү дээ. Дүнгүүд эмхтэн хүн гэр бүлтэй болох гэл бас нэг тэр одоо зарим хэлж болохгүй зүйл тэрэнд амлалт гардгүй юм гэл ирдэг. Аа дүнгүүд орчин үеийн зарим залуучууд тэр үед тэгин тэгин би дэргийг төлөвлөдгийн гэж бас ярьж. Эмийн хувьд тэгвэл гэр бүлтэй болох нас ойрт чинь өө. Хэрвээ тийм бол тэрийг төлөвлөх ёстой юм уу? Эсвэл зүгээр тэр цагийн аяст болчихдгийм үү?
Гэхдээ яг тулхаар тэгээ хутлаа халаад. Аа, энэ зөв болох гэдэг юм. Ээжтэйг ойрын үед хэр их болж чинь? Юу нэг ээжтэй хэр очиж чинь? Манай ээж чинь Германд байгаа шүү дээ. Тэгээд сая коронавигоос өмнө яг явчаад ирсэн. Тэгээд одоо бол дахиад санаж эхлэв. Хайцуд байл бас. Тэг нөх тийм. Ээж ээжэл. Тийм. А чи нэг явсан шүү дээ. Тэг нэг хоёул нэг дуу хийх гэж яхад. А тийм шүү дээ. Яг тийм. Тийм тийм. Тэгэхээр а ээж дээр очиж ирсэн юм шүү дээ. Ээж чи одоо Германд суурин байдаг болчих юм уу? Тийм, ер нь аль тийм шүү. Манай хоёр дүүс чинь сургуульд орж байгаа. Их сургуульд одоо орох гэж байгаа. Тэгэл их сургуулийн төгсөл нь тэнд байна. Эм одоо яг өөрийн мэрэгчлээсээ гадна за энэ дуулж байгаагаас гадна одоо яг мэрэгчлэр ажиллах ч юм уу эсвэл өөр боловсрол эзэмшиж гэдэг юм уу эсвэл одоо тэрэг сурчээ. Эсвэл энэ ажлыг давхар ингээ хийчихээ гэх бодол байна. Одоо өөр юу хийж байна юу? Би одоо байгаа шүү. Би одоо яг нэгтлэнгийн юм жоохон мэдлэгтэй болоо гэж бодож байгаа. Аха. Тэгээд яг одоо ер нь бизнес руу орё гэж бодож байгаа. Тэгэхээр би өөрөө тэрийг хянаа явуулна надад тийх зүгээр байгаа болохоор оройн цагаар одоо нэгтлэнгийн анги мэн гэх юм уу тийм юмд орё л гэж бодож байна. Бизнес хийх гэсэн юм продюсер болох юм уу? Аа, одоо нэг юм байгаа ш өөхгүй. Би бас дүнрийг гарах гэдэг юм уу? Тийм, найз залуутайгаа нийлээд нэг хүүхэд гаргаж ирэх гэж байгаа. Одоо клипт нь монтажн дээр явуулчих байгаа байхгүй юу? Аха. Тэгээд хийгээл үзээ юу алдах вэ? Эмхтэй юм уу? Эхтэй. Эхтэй. Агүй аястай л хүүхэд байгаа. Тэгээд бас тэр тал руугаа нэлээд хөгжүүлэх гэж бодож байгаа үр байгаа. Тэгэхээр одооноос л эхлэх хэрэгтэй байх гэж ойлгосон шүү дээ. Бас дүүнэрийг хөгжүүлж явах зүг юм шиг байгаа шүү дээ. Өөрөө мэддэг юм бас зааж өгч. Дэмжих бас гоё л та тетнарт гоё санагдна. Бас хүнийг дэмжинэ гэдэг чинь. Тийм шүү. Чаддаг юмараа хүнийг дэмжинэ, нэг дэмжинэ гэдэг чинь хамгийн гоё шүү. Дэмдэмдээ юу лээ? Дэмдэмдээ дээсэр чинь дээ гэж үгүй шүү дээ. Тийм. Амар хөгшин яриа ярьдээ сая. Одоо юу нэг асуулт юм дөө. Асуулт юм дөө. Бүрийн хэмжээний тоглолт ЭМ-ийг ганцаараа хийж илүү. Хийж байгаагүй. Хийх гэсэн чинь тэгээл нөгөө корона гарсан шүү дээ. Тоглолт хийсэн юм байна тий. Гардаатай хийчихсэн нөгөө ганцаараа. Ганцаараа хийчихсэн. Аа. Аа. Одоо чи ингээд өнөөдөр Монголын хувьд тоглолт хийхд бас хэцүү. Тэгээд дуртайдаа л хийдгүй юм бол тэрнээс ашиг машиг ус харах хэцүү л гэдэг. Тэгээд ЭМ яг уран бүтээл хийхдээ ашиг хэр боддог вэ? Одоо ашиг бодно шүү дээ. Бодохгүй гээд амьдарч байгаа юм чинь. Тийм би мөнгө олмоор юм. Би гой мөмс зүүмээр юм. Би хамтлан баймаар юм. Тэгэхээр ашигаа бодхоос аргагүй болчихчих واخ. Анх бол боддгоо байсан. Анх бол тэгэл хүсэл мөрөдлөөр өөлт стан дээр оосаа гэхээр ийм л мэдлэгэл өөрийнхөө. Одоо бол бодно. Ийм хэвэл хүмүүс ингэх юм байна. Тэгвэл ингэх юм байна гэд тодорхой хэмжээ боддог болсон. Хүмүүс янз бүрийн яг чиний сая гой юм өмс зүүмээр ингэмээр ингэмээр ингэдэг дээр нэг хоёр төрөл байдаг шүү байна. Бодоо. Тийм. Яг бодит ингэ сонсож байгаа. Яг өөр олон байдаг واخ л та. Залуу насандаа бол өмс зүүх яах вэ? Хөтлөө ажил. Тэ? 40 50 50 хүр үр шимээ өртөө тэр үедээ гоё юм аа өмс зүү гэдэг байхгүй. А нөгөө тал нь болохоор үгүй ээ залуу насандаа айтаахан бай гэх юм байдаг. А миний бодол нь бол хүн залуу насандаа айтаахан зүйлсийг хэрэгжилж эдэлж үүсэх юм аа үүсэх ёстой гэж би боддог байхгүй. Чиний хувьд? Тэ шүү дээ. Хм. Би дахиад залуу байхгүй шүү дээ. Тэ шүү дээ. Би дахиад хөвсөн байхгүй. Би дахиад хүүхэд байхгүй. Тэгэхээр яг энэ амьдралынхаа хорон мөч момент бүрийг л аз жаргалтай өнгөрөх хэрэгтэй шүү дээ. Аз жаргалтай өнгөрүүлэх гэж л хичээх хэрэгтэй, тэгж суралцах хэрэгтэй. Ямар ч стресстэй юм болсон тэрэнд бохимдохгүйгээр аль болох тайван байд сурах хэрэгтэй. Бид бич зөвхөн юм чинь бохим. Тэгтээ аль болох нэг амьдрын гэдгээ. Тэгэхээр нэг амьдрын гэдэг нөгөө тэнийг эле бала юм хийгээ юм биш шүү дээ, тийм ээ. Тэр чинь эргээд нөгөө нэг юу таарын тэрийг өөрнө. А зүгээр зөв утгаараа бохимнасаа таашаал авч гоё жаргаж амьдрах хэрэгтэй. Материалын зүйлмэл бол залуунаас нь байхгүй шүү дээ. Хамаагүй шүү дээ, тийм шүү дээ. Тэгээд баланслах л хэрэгтэй байхгүй юу? Материалын зүйл өмслөөгээд би өөрөө дотоод хүнийг алдчих байгаа юм шиг шүү дээ. Тэ? Нэг юм гаднаасаа дотноосоо хий ингээд гоё жаргаж байгаа байхгүй юу? Ганган хүн материалын өмсдөг хүн аа мэдхгүйтэй амьдралын ухаан байхгүй гэж хүмүүс бас зарим яриад байдаг байхгүй юу? Гүү шүү дээ гэж би бодоод байна. Тэ? Тэр бол сонголт. Тэ яг тэглээгээд би бас материалын өмсгөө бод үзэл бодолтой хүмүүс байгаа шүү дээ. Тэднийг бас үүсэхгүй шүү дээ. Хүн болгол өөрөө өөртөө тэр байж байгаа байдлаасаа жаргаж кайф авч байж л байвал тэгэл болохгүй. Тэр чинь л харамсахгүй амьдрал л ч дээ. Яг үнэ. Тийм. Аха. Бусад за ямар
дуучдыг одоо сонсож байна яг өнөөдрийн хувьд өөрөөсөө гадна. Ер нь манайхан хэр явж байгаа юм шиг байна. Зүгээр яг яг гоё шудраг ярьдаг гэж би найз боддоо шүү. За. Тийм. Би сонс одоо хэнийг сонсож байгаа гэсэн тий? Тийм хэнийг сонсож байна. Тэгээ ер нь бол за хэнийг сонсно гэдгээс гадна өнөөдрийн төвшин ер нь айтайхан байгаад байгаа юм уу эсвэл зарим нэг нь болохгүй байгаа юм уу яагаад? Ерөөсө болохгүй байгаа хүн байхгүй юм шиг байна. Бүгдээрээ ямар гоё заяа. Ингээл одоо ялангуяа яг ман би чи өөрөө саяхан доод үе хэлээ л да. Одоо бас доод үетэй болчиход өөрөө дээд үе болчиход шүү дээ. Тэгээд яг доотлын үеийн ингээл ийм хөвгт гарсан мөлий ингэсэн мөлий ийм байцсан мөлий шүү дээ. Ийм хөвгт байдаг болсон мөлий гэл найзууд майзууд ерөнхий дөрөнгөө ингээл сонсуулж байгаа юм л да. Хүүе ямар лаг болцсон. Хүүе ямар гоё. Хүүе гэл ингээл ер нь тэгж хүлээж авдаг би. Яг л үнэхээр тэгээд гоё байгаа юм чи. Тэгээд яг аянда дээл нөгөө хүмүүс чи илсчих шигшигдэн шүү дээ. Тоочтой яг ингээд зориод явж байгаа нь тэгээд шигшилтийн дээр үлдэн үгүн тэгээд өөр замаар доошо буугаа явчихна гэсэн үг байхгүй. Тэр шиг тэгэл аль болох тэгэл оролдож үзэл хүүхдэд өөрсдөө оолал тэгэл үүд чи миний үеийн ч гэсэн хүмүүс бүгдээ л лаг явчих штеп. Гоё л явчих штеп. Би бол одоо шүүмжлэхэн цааш тэгээд одоо юу хийсэн гэж хүмүүс шүүмжлэхэд тэ. Шинэ үеийн юмнууд илүү надад чанартай болсон юм шиг санагдаж. Харин тийм. Чанартай болсон. Дээрээс нь өрсөлдөөнтэй болж юм. Харин тийм. А дээрээс нь одоо эмхтэл алах. Имэгтэй л алах тийм. Гэхдээ тийм. Ер нь бол хийж байгаа юм их чанартай болсон санагдаад байгаа хүүхд. Дүүнэр хийж байгаа юм. Би бас их сонсож байгаа л даа. Тэгвэл дээд үе. Бидний бүр баах байгаа хаслдуулдаг гэсэн. Одоо эдэрч бас үнцгийн тавьсан хүмүүс шүү дээ. Эдэр бол тэгэл яг хангалттай бас байж чадаагүй те. Яг одооны шиг тийм нэг сошиал ертөнцийн ч тэр үед бас яг ертөнцийн сошиал ертөнцийн яг тэр үед бас тэгж дэлгэрч тэгж одоо бас тодорхой хэмжээгээр хүмүүсийн уран бүтээлийг хүмүүс үнэлдэгч болсон байна тий. Энд тэнд одоо дуулаад бас ингээ мөнгө олоод ингээ ямар нэгэн байдлаар зах зээлтэй болцсон л байгаа л да гэж би бодож байна. Тийм юм одоо тэдний үед яг байгаагүй юм жоо харамсалтай санагдсан. Тэгсэн бол бас л алхаар л хүмүүс эсвэл тий. Тэрч тийм шүү. Аа эмхтэй хүмүүс орчин үеийн түрүү хоёлаа материалыг ярьсан залуу байхад гоё юм өмс зүөх хэрэгтэй байх штеп. Тэрийг яаж олж авах вэ гэдэг бас нэг юм. Эм бол яах вэ? Хөдөлмөрлөж чинь те. Артист уран бүтээлч хүмүүс байна. А тэрийг олж авах тал дээр эмхтэй хүн гэдэг талаас нь яаж олж авах вэ гэдэг. А би одоо яг жоохон шүм энэ дээр жоохон шүмдтэй хандчих юу. Тэг яг зүгээр бэлэнчилж байгаа эмхтэйчүүд маш олон байна л да. Айгүй амархаагаар мөнгөлч энэ одоо өөрөөс ахмад бас жоохон санхүүтэй хүмүүстэй явж ингээд чинь тийм хүмүүс бас судалж байгаа уулзаад байгаа юм шүү. Бүр судалж байгаа уулздаг болоод нүг юм. Магадгүй би бас тэрийг яг тийм хүмүүсийн хүрээлт би байдгүй болохыг сайн мэдэхгүй байна. Гэхдээ ер нь бол гадарлаж байгаа шүү. Тэгээд яагаад тийм юм яагаад тэгээд гэдэг юм бол гайхаад дээхгүй. Эсвэл нөгөө баян хүнтэй суух гал үзэл гэдэг чинь тэ. Одоо би тэр баян хүнтэй суучлаа гэхдээ тэр хүний мөнгө минийх болохгүй шүү. Харин тийм шүү. Тэр чинь тэр хүн тэгэл хитэн нэг цагтаа энэ надад мөнгөс олсон гэж салаал явахд би яах вэ? Тийм. Хинч шүүхэд. Одоо би өөр дээрээ бишээ зүгээр гүстэн дээр тэр хүмүүс яах вэ? Үчиг бацрам тэгэл а ажил мэрэгжил залуу нас нь ингээл дуусцсан тий. Тэгэхэр чин хүн яг тэр эд баялгаа өөр өөртөө л бий болгох хэрэгтэй байхгүй яг тэгж болохгүй аа өнөөдөр амжилттай явж байгаа өөрийнхөө мөрөөдлийн төлөө боловсрол эзэмшээд ингээд гоё явж байгаа юм хүмүүс зөндөө байгаа шүү дээ. Яг л тэдрийн жишгээр ч гэсэн хичээх хэрэгтэй байхгүй тийм амархан байдлаар. Тэр хүмүүс битэрийн ярьж байгаа тэр зам айгүй удаан санагдаад байгаа юм шүү. Тий. Аа тий удаан мөртлөө тэр чин бат бөх байхгүй. Тий. Хөөе та хоёрын эмээ чиний ярьж байгаа юм чинь би гэх нэг хүүхэн үзэж чинь гэж одё л та тий. Чиний за боловс за би ингээд би өнөөдөр 24-өртэй заа ёо би наатаа чи хийхээр би 35 хүр чинь гэх. Ингээд сууж байгаа юм байж магадгүй. Яадгийн би нэг ахтай амьдрин штэ гэж тий. Нэг тиймэрхүү юм бас үнцэг байна тий. Тэ буруу ч юм шиг зөв ч юм шиг мэдхгүй би. За ёстой мэдхгүй нэр юм хээ мэдхгүй. Тэ тэ уулзвал уулз. Зөв болоод насаараа сайхан амьдруул тий сайн л штэ. Бүтэ хурдан тэгээд яаж байгаа бол тэгэл гэхдээ тэр чинь хүний нөгөө нэг хүн болгон энэ амьдрал зоригтой ирдэг аахгүй юу? Уулын тийм зориг багс. Хүн болгоны пашн гэдэг юм бүр төрхөөс өмнө өгцөн л гэж би боддог аахгүй юу? Тэрийг биелүүлж чадахгүй бол одоо баг дахин төрдөө юу яа тээ. Аа биелүүлж чадсан бол дараагийн шат руу ингээд цаашаа явна гэж би боддог аахгүй юу? Тэрэнд итгэхийг хүсдэг. Тэгээ тийм болохоор тэр зориг гэдэг юм аа гоё олж аваа тэрнийхэн төлөө зориод тэрэндээ хүрээд амжилтаа бий болгоод тэр нь заавал уус төрч юм уу юм лаг байхаа л бүгөө шүү хийвч гэж болно зөвхөн хүнд тусалдаг тийм пашентэй ч болж болно шүү дээ тий өөрийгөө мартаад хүний төлөө явдаг хүмүүс ч байдаг шүү тэрийг л олж аваа л яг тэрнийхэн төлөө л явах хэрэгтэй магадгүй тэгээд пашн нь үнэхээр тэр хүмүүсийн хараа тэр юм бол тэгэл тий үнэхээр тэгмэрч хэд юм бэлээ тэгмэрч хэд юм бэлээ гэдэггүй тий одоо тэр нь тэрийг одоо шүнж яах вэ тий юу
Тэгтээ ингээд яг өөрийнхөө дуртай зүйлээр хүн амьдрч чадхаа мэддэг болоо тэргүүр амьдрж байгаа хүмүүс амар ацтай санагддаг. Жишээ нь нэгэн чих байхгүй. Тэ? Өөрийнхөө хүсэл зорилго дуртай амар амьдрч. Зарим нэг хүн ял болгож эсвэл заавал би бизнес хийх ёстой гэдэг ч юм уу. Тэгжээч л болно гэж боддог хүмүүс бас байдаг шүү дээ. Тэгмүү дуртай зүйлээсээ босгож ирээд амьдрж ийн гэдэг чинь би бүр мундаг яваа гэсэн би бас тэр үрдэг гэж боддог. Багасаал мөрөддөг байсан сэтгүүлч хөтлөгч ажил хийх л би явж. Яг тэгэл. Болоод шүү дээ. Ийм бол яг тийм байхгүй. Гэтэ ийм амар чанартай байдаг. Баярлаа. Тий. Чанартай байх хэвээр уран бүтээл за шаардлагын талаар ярья. За. Өөртөө чи шаардлага тавьдаг байх тий. Одоо яг энэ дуу уран бүтээл гэдэг зүйл. За клип бүгдийг нь оруул. Чиний гол баримтлагдаг одоо шугам өөртөө тавьдаг шаардлага юу гэдэг? За. За хоёр талаас нэгч тий. А үзэгт харагдах өнцгөөс бол би амар цэмбэр, цэвэрхэн байх аюу дуртай. А түнш бол ян зүрийн одоо нөгөө фэшнлог хүн бол биш л тий. Одоо бүр ингээл фэшнлог юм бол биш. Ариусэл цэвэрхэн, цэмбэр, цэцтэй байх амар дуртай. А тэгээд тийм байвал өөртөө таалагддаг. А тэгээд дотроосоо болохоро одоо хийж байгаа уран бүтээлээр болохоро яаж ажиглаад ямар нэгэн байдлаар энэ хүнд нэг мессеж л өгье гэж боддог. А ямар нэг мессеж л өгөх гэсэн. Тэгэж л татвартай. Ямар сэтгэв хүндхүү? Яаж энэ хүнд мессеж өгөх үү, тэ? Одоо нөгөө нэг дуунаас сонсоод нэр тийштэй гэж бодогдох юм би гүхийг хүсдэг. Ямар ч аргаар яж болно шүү, тэ? Шоуны дуу эсвэл ч ямар нэгэн байдлаар одоо тэ биес бол тавиа гоё юм өнөдөр одоо буснаар хаадаа гэдэг чи зүгээр жишээ байх гэдэг дуу шүү, тэ? Тийм. А шүгэр дэди болохоор яг саяны ярьсан сэтгэвийг би албаар зүгээр л хүндсэн. Шүмжлээгүй. Зүгээр ийм бас ертөнц байгаа шүү гэдгийг л харуулсан. Гэхдээ манайхан бас тэрийг хүлээж авах арай болоогүй юм шиг лээ. Аа зүгээр шүмжилж гинүү те. Агүй шүмжлээгүй. Зүгээр л ийм юм байдаг шүү л гэдгийг л харуулсан. Өөрөө тийм дүрд орж дуулаад тэгээд зүгээр нэг тийм сэтгэв хүндсэн гэх юм. Одоо энэ чинь бид нар уран бүтээлч юм чинь чөлөөт чинь чөлөөт уран бүтээлч учраас одоо өөрийнхөө бас хүсэж байгаа сэдвээр дуулах хэрэгтэй гэж бодож байгаа болохоор тийм сэдвийг бас Монголд хүн хөндөөгүй болохоор дуулах гэсэн. Тэгээд inspired by Lana Del Rey яахгүй тэр дуучин. Lana Del Rey чи ерөнхийдөө бас жоохон тиймэрхүү сэдвүүд дуулдаг, ганц нэг дуунууд байдаг. Тэгээд яг Lana Del Rey-ийн одоо нөгөө You Can Be The Boss Daddy гэдэг дуу байдаг, хайхгүй. Тэрнээс бүр яг 100% inspired болж дуулсан. Тэгэл. Тэнгүүт яг нөгөө үлгэрч шиг болох хэрэгтэй гэж ярьж. Тэгвэл одоо нөгөө Sugar Daddy гэдэг клиптэй дуутай. Тэнгүүт ер нь яадаг юм бэ гэж нэг тийгдэг шүү дээ. Тэнгүү тэрийг үзээд нөгөө хүүхнүүд чи тий яадаг юм бэ? Өнөөдөр гарыг гэдэг хүү. Тэрний чинь төгсгөл бас нэг мессеж байгаа шүү дээ. Тэгээд аль хэдийн өөр нэг охины цоо ширтэж байгаа. Тий, тий, тий. Ер нь бол чи тэгээд бах болчлоо шүү дээ. Тэгэхгүй тий. Бас тийгдэг шүү охтуудаа гэж аахгүй. Тий, тий. Чи өнөөдөр нэг iPhone авах яах вэ тий? Өөрийгөө өвн цэнтэй л айлгал та тий. Тэр гой сайхан юм өглөөгээд яах юм гэхдээ тэргүүд чи чиний хувьд чи тэр хүний хувьд нэгэн тийч биш бол энэ ч ихлахгүй юм болохоор өөрийгөө чи бүр тэгж ийнэ гэдэг чи өөрийгөө амар үнс нэг болгож байгаа тий. Өөрийгөө ерөөсөй хайрлахгүй шүү дээ. Үнс нь яг юунд байгаа юм их ойлхол чинь тий. Эми үнс нь юунд байгаа? Миний үнс нь чиний ярьж байгаа бүх юм чи өөрөө харуулсан байхгүй. Энэ бол чиний үнц юм. Ямар эмхтэй вэ гэдэг чи аваа харлаа. За тэгвэл тэр миний үнц нь. Тэ, тэ. Үнгээ мундаг байдаг. Тэгвэл эрэгтэй эрэгтэй хүний үнц нь гэж ярьдаг ш. За эрэг хүн ийм байх ёстой. Өнөөдөр эрэг хүн шалчгах хэсгүү. Эсвэл эмхтэй хүн ийм байх ёстой гэж ярьдаг. Энд дэр зүгээр хоёулаа хувь үзэл бодол хэрэг. Тэ. Чиний хувьд эрэгтэй хүн ямар байх ёстой гэж чи эсвэл үздэг. За зүгээр ямар ч гэсэн тэр хүнтэй байхад энерги нь л гоё байвал гоё гэж бодож байна. Яг энерги нь л нийцэх юм бол тэр хүний дутагдал нь ч надтай болно л гэсэн үг байхгүй. Дутагдалтай ч үгүй байх шүү дээ. Тийм. Одоо ингээл одоо чиптэр ингээд сууж хаад надад гоё л шүү дээ. Энерги гоё энерги ялгар чинь тэр нь би чамд ингээд дорлох гээд байгаа юм шүү дээ. Зүгээр гоё найр нөхөр юм гэдэг. Хүний аура гэж юм байна шүү дээ. Тэр л гоё байвал тэгэл болоо гэж боддог. А түнэс бол а тий бас яг хуу согтхоор муухай согтхоо гас альж байна. Тийм шүү дээ. Муухай согтж байгаа ихтэй эмхтэй айл айл нь амар муухай. Яг үнэ. Ялангуяа агсан согтуу тавиад эсвэл өнгөрж байгаа тий. Аа тий. Хүн амтныг ингээд дээрлэгч байгаа хүн бол хамгийн муухай харагддаг. Тэгэхээр согтоод тийм биш л согтцоож байгаасаа нэгэн тал ууцгааж байгаа бол тий. Тэр нэг хатуу юм чи уух гэж байгаа бол хүн тэр чинь хаппи аз жаргалын арма ялгуурхал гэж ууж байгаа. Тийм шүү дээ. Тэрнээс бол гэхдээ магадгүй бас
Аксан тавиад хүн зогч хадчаргалын гармо ялгардаг хүн байгаа үүсэхгүй л дээ. За. Тэгээд мэдхгүй юм аа. Амар муухай юмнаас ялгардаг надтай. Хэцүү юм байна. Энэ хоёр ч одоо яа тий аксан тавиад юу гэдэг байгаа гэдээ уурлах юм бас байж магадгүй шүү дээ. Тэ. Сошиал орчин. Одоо төрөмчийн инфлюенсер гэж ярьлаа тий. Болцсон юм байна гэж мэдлээ гэж ярьсан тий. Олон дагагчтай. Чи ингээд урлагаас гадна бол сашгүй нэг юм зүйл бидний хувьд энэ олчлоо шүү дээ. Энэ талаар юу гэж боддог вэ? Одоо ингээд платформуд яаж хөгжүүлэх хэвээр эсвэл яах хэвээр? Бусад хүн яаж вэ? Монголд яаж вэ? Гадаад яаж вэ? Би тэгэл ер нь ууг нь бол тэр нөгөө K-pop та асуудал гарах хүртэл би өөрийнхөө л байсан бохгүй. Сошиал ертөнцөд. Тэгээд одоо зөвний нөгөө л ярьчих тээ. Аа тэгээд одоо болохоор би ингээ энэ тэнд стори хийгээд устгадаг болсон байна. За сторига ингээ хийгээд шууд нэг эксэлчтэй шүү дээ Instagram дээр чи ингээж байгаа л айгүй их тэгдэг болсон. Одоо чи 10 стори хийчихсэн бол миний 8 нь устгагдчихж байгаа гэх юм уу. Зүгээр л тэгсэн байхад сошиал ертөнд ямар шуурхтай юм бэ гэдгийг л өөрөөсөө би жишээ авч харж байгаа байхгүй. Нөгөө нэг муха хар бараа юм маш их байгаа болохоор би өөрөө ирэхгүй тэндээс өөрийгөө түлхээд нь шүү дээ. Тэ? Би нэг өөрөөхөр байж чадах цаа зин хичүүл бас тэгчих байх хичүүл би өмнө тийм байхгүй. Би тэр асуудлыг ч бас өөрөөхөрөө сэтгэл хамаагүй хийсэн. Тэгтэл хүмүүс тийм муухаагаар миний ерөөсөө огт хийгээгүй өнцгөөс ч юм уу ингэж хар цэнгэнэ гэдэг чинь жижигхэн юм маань өөрөөр хөтөл өглөөл янз бүр болох нь ойлгомжтой болчихоос. Тэгэхэр хүн өөрөө ирэхгүй л өөрийгөө ингэж тийм л. Одоо бол дандаа pop юм хийж байгаа. Яг нэг нэг үйл. Яг үндэ бол бас өөрөө хоороо биш болох гэж байна уу? Биш болох гэж лээ. Тэгэхээр аль болох гэхдээ би өөрийнхөө байхыг хүсдэг л дээ. Аа. Гэхдээ ер нь нөгөө бодлоготой болчихдээ мэлээ л дээ. Өөрийнхөө ууг нь тийм байгаад байхгүй яг өөрийнхөө гоё чөлөөтэй миний орон зай байсан байх гэж. Одоо миний орон зай биш болчиход шүү дээ. Тэгэж та нөгөө олон дагагчтай тэдрийн бас юу болчиход байгаа юм шүү дээ. Одоо мэдэхгүй. А ямар ч хэлсэн л тэрнээс хойш л бас яг бас өөрийнхөө хоороо байха болчих юм байна платформ дээр. Жишээ нь инста дээр тий. Тэг яг хөө нэг 30% бол буурсан. Урилгыг нь хүлээж авсан маш их баярлалаа. За. Тийм магадгүй тухгүй санагдсан зүйл байхгүй ч гэдэг. Байхгүй зүгээр даарсан ч гэсэн гоёлаа. Өшөө би энийг хэлчих байсан асуухгүй дэ гэсэн юм байна. Мэдхгүй та. Юу яж чартаа. Тэгээ яриа нь айтаахан сонирхолтой болсон бол. Тийм би энийг ямар ч эдитгүй л оруулах юм байна те. Найруулгач. Тийм тийм. Аа тийм гоёсон. Тийм гоёсон. Би нөгөө ерөөсө яриандаа муу болохоор тэтэ чи бас гоё ухаж ярь чадлаа. Гоё гоё юм асуулаа баярлаа. Тийм ямарсан хүмүүс бас намайг ч гэсэн нөгөө маадгүй таньж мдээгүй өнцгөөс бас харуулсан учралтай байлаа. Нөгөө байх ёстой нөгөө эрг хүн гэдэг шиг яг л тийм хүн байна юм бол тамир бол.